Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн санаачилсан үндэсний хувьсгал, үндэсний хөдөлгөөн, Орхон аймагт. Аймаг орон нутаг дахь хүнсний хангамж, аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хэрэгжилт, үр дүнтэй танилцах дараагийн зөвлөлт уулзалт Орхон аймагт боллоо. Орхон аймаг хоёр сумтай бөгөөд зууны манлай Эрдэнэт хот 1976 оноос эдүгээ хүртэл хүн амын тоо эдийн засагт оруулах хувь нэмрээр Монгол улсын хоёр дахь том хот болтлоо дэвжин хөгжижээ. Жилдээ 26 сая тонн зэс, молибдены баяжмал, уурхайн тэсэлгээний бодис үйлдвэрлэх болон зэсийн хүдэр бутлах гам өмлөгний үйлдвэр ажилладаг. Мөн өнгөт металлын, хүнсний, мод боловсруулах, хивсний зэрэг хөнгөн үйлдвэрүүдтэй томоохон хэмжээний аж үйлдвэрийн хот юм. За, Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал, үндэсний хөдөлгөөний хүрээнд орон нутагт томилол дээр ажиллаж байна. Орон нутагт одоо хүнсний хувьсгалын хэрэгжилт үр дүн ямар байгаа талаар танилцж байна. Хэдийгээр аймгийн дотоод нийт бүтээгдэхүүний ердөө 0.8% нь хөдөө аж ахуй салбарт ногдож байгаа ч хүнсний аюулгүй байдлын стратегийн ач холбогдол үлэмж өндөр байна. Бид 2024 оны байдлаар хүнсний боловсруулах салбарт 27 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 28 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн байна. Экспортод гарч байгаа бараа бүтээгдэхүүнийхээ тоог нэмэгдүүлэхийн тулд үндэсний үйлдвэрлэлээ хөгжүүлэх ёстой. Үндэсний үйлдвэрлэлээ хөгжүүлэхийн тулд үндэсний томоохон хөдөлгөөнүүдийг Монгол Улсын ерөнхийлөгч санаачилж байна. Засгийн газрын тэргүүн санаачилж байна. Мөн улсын их хурлын даргын санаачилгатай шинэ хоршоо хүртэл ингээ явж байгаа. Тийм учраас өнөөдөр Монгол улсын хэмжээнд үндэсний үйлдвэрлэл буюу уулархайн бус салбарыг хөгжүүлэхээр бид бүхэн ажиллаж байна. За, ингээд төлөвлөгөөгөө бид дөрвөн чиглэлээр 23 зорилтын хүрээнд 49 арга хэмжээ төлөвлөсөн. За, хэрэгжилт бол өнөөдрийн байдлаар үнэлгээгээр 87.9% та явж байна. Энэ хүрээнд бол 23 онд 45 иргэн аж ахуйн нэгжид 15 тэрбум төгрөгийн зээл олгогдсон. За, 24 онд 44 иргэн аж ахуйн нэгжид 9.4 тэрбум төгрөгийн зээл. За, нийтдээ хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдал хөтөлбөрийн хүрээнд 24.4 тэрбум төгрөгийн зээл олгоод байна. Хүнсний хувьсгал бол Орхон аймагт бол сайхан хэрэгжиж байгаа. Орон нутгаас бол манай сүүний салбарт бол нэлээн сайн дэмжлэг үзүүлсэн. Одоо төвийн бүс рүүгээ бүх юмнууд нь төвлөрчихсөн. Энэ зах руугаа ингээд бодлого нь бага хэрэгжээд байна уу даа гэж харж байна. Бойчулж ургуулж байгаа ногоо болон мод үржүүлэн маань одоо зах зээл дээр бол ерөөсө борлуулахад маш их хүнд хэцүү байгаа. А борлуулалтаа хийгээд бид нар явахын тулд одоо заавал Улаанбаатар хот бүрчилсэн аймаг ойрхон сум нутгуудаар л яваал яадаг. Явсаар явсаар бид нар ерөөсө тээврийн зардал, ажилчны хөлсөндөө ерөөсө хамаг ашгаа өгчөөд яадаг. Энэ нэг ийм хэцүү талтай байдаг. Орхон аймаг Эрдэнэт хот маань 100 гаруй мянган хүн амтай шүү дээ. Тэгэхээр хүнсний аюулгүй байдлыг хянах, за мал аж ахуйн гаралтай түүхий эд бүтээгдэхүүн тавих. Энэ хяналтыг сайжруулах лабораторийн хүчин чадал маань бол нэг номерт байх хэрэгтэй. Нэг үгээр хэлбэл Орхон аймгийн мал эмнэлгийн газар лаборатори суурилсан одоо ийм мал эмнэлэг ингэж хөгжих ёстой маа гэх. Хөдөлгөөн төлөмжийн технологиг ашиглаад ил талбайгаас нэг хоёр удаа ургац авчдаг. 5 сарын дундаас шинэ ногоогоо идчихдэг. 12 сар хүртэл те. Тэгээ ийм технологиудыг бид нар ашиглаасай гэж бодож байна. Газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд сая хуульд зааснаар иргэн бүр оролцох ёстой. Иргэн бүр оролцоод тэнд мод үржүүлэн газар авъя гэдгийг саналаа өгөөд тэрийг аймгийн төлөвлөөд дуудлага худлаанд нь оруулах зарчмаар явах ёстой. Ийм нээлттэй хуультай болсон. Харамсалтай нь манайд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд оруулах тийм орон зай байхгүй газрын хувьд. Ерөнхийлөгчийн санаачилсан энэ юуны хүрээнд эргэлтийн хөрөнгийн зээл авсан байгаа би одоо ноднингийн тухайд. Эргэлтийн хөрөнгийн зээл бол маш их үр өгөөж өгсөн их сайн зээл байсан. Ийм одоо сайн сайшаалтай ийм сайхан ийм ажлыг хийж байгаа Монгол улсынхаа ерөнхийлөгч за мөн энд хүрэлцэн ирсэн энэ хүмүүстээ бүгдэнд нь талархаж байна. Орхон аймагт хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хэрэгжилт 87.4 хувьтай хэрэгжиж байгаа бөгөөд аймаг орон нутгийн зүгээс хүнсний хангамжийг нэмэгдүүлэх зорилгоор 2017 оноос өрхийн тариалалтыг дэмжих хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж жил бүр 500-аас 1000 айл өрхийг хамруулж байна. Хурлын үеэр хүнсний хувьсгал мэргэжлийн холбоо болон ерөнхийлөгчийн тамгын газрын дэргэдэх эрдэмтдийн зөвлөлийн салбар холбоог байгуулж тэргүүнийг томиллоо. Бид одоо 21 аймагт салбар холбоогоо байгуулсны дараа олон улсын салбар холбоогоо байгуулж та бүхний одоо түрүүний хүсээд байгаа бидний хамтын ажиллагаа, харилцан түншлэл, туршлага солилцох энэ үйл ажиллагаанууд маань илүү нээлттэй болно гэдэгт бол итгэлтэй байгаа. Орон нутаг дахь энэ салбар зөвлөлийн гишүүд одоо төлөөлөл хэрэгтэй байгаа учраас за энэ хүмүүс маань юу хийх вэ гэхээр орон нутгийн удирдлагуудтай хамтарч ажиллах, за орон нутагт үр дүнг эрчимжүүлж ахиулахад одоо чин сэтгэлтэй манлайлал үзүүлж бид нартай ингэж хамтарч ажиллах юм аа. За тэгээ ер нь энэ инженерийн одоо суурь шийдлүүдтэй үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх тал дээр л ер нь ажиллах одоо энэ нэн сонирхолтой болж байгаа. За тэгээ Эрдэнэт хот бас шинэ хөгжлийн үзэл баримтлал гаргаад за бид нар уул уурхайгаасаа дараагийн ийм бүхэн сэргээгдэх баялаг дээр суурилсан эдийн засгийн тэргүүлэх чиглэлтэй байна гэсэн энэ томьёоллуудыг бас одоо цаасан дээр буулгаад ингээ явж байгаа. За энэ үйлдвэр яг хүнсний хувьсгалын хүрээнд одоо хүнсний үйлдвэр өргөжиж байгаа бол энэ тал дээр нь одоо ядаж газар те дэд бүтэцтэй ойрхон газрыг нь шийдээд ажиллахдаа одоо дэмжих тал дээр анхаарч ажиллавал бас зүгээр байна. Үндэсний хөдөлгөөнийг илүү үр дүнтэй хэрэгжүүлэхийн төлөө орон нутаг бүх аймагт одоо салбар хороогоо эрдэмтдийн зөвлөлийнхаа салбар хороодыг байгуулад төр хувийн хэвшлийн нягт ажиллагаагаар хүнсний хувьсгалыг үр дүнтэй хийхийн төлөө ажиллаж байна. Орхон аймагт хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд олгогддог бага хүүтэй урт хугацаатай хөнгөлөлттэй зээлд 89 иргэн аж ахуйн нэгж хамрагдаж 24.4 тэрбум төгрөгийн санхүүжилт аван дотоодын хүнсний хангамжаа өсгөжээ. Зөвлөл уулзалтын хүрээнд Орхон аймгийн Баян-Өндөр суманд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд хөнгөлөлттэй зээл авсан хүнсний үйлдвэрүүдэд ажиллалаа. Орхон Инх-Бүтэмж хүнсний үйлдвэр 20-30 нэр төрлийн эрүүл ахуйн шаардлага хангасан хиам утсан бах зэргийг үйлдвэрлэж Орхон аймагтай болон Булган аймгийн зарим сумд Мөрөн хотод бүтээгдэхүүнээ түгээхийн сацуу 20 гаруй хүнийг ажлын байраар хангаж байгаа юм а. За Эрдэнэт хотод хэд хичээлтэй үйл ажиллагаа явуулж байна? Одоо 99 оноос хойш 26 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Ер нь аль хэдийн зах зээл дээр брэнд болсон бүтээгдэхүүн байна те. Орхон аймагт бол ерөнхийдөө Орхон аймаг гэлтгүй одоо ерөнхийдөө Хөвсгөл тий юу Хутаг өндөр Булган тэр нь бол юу борлуулалтаа тогтмол хийж байгаа. Ер нь хичнээн төрлийн бүтээгдэхүүн гаргадаг. Одоо 20-30 нэр төрлийн мах бүтээгдэхүүн, хагас боловсруулсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Хөрөнгө оруулалтын зээлийг ноднин авсан байгаа. Тэгээд ноднин аваад бид эдийн ч шинэ үйлдвэрээ суурийг нь тавьчаад байж байна. Одоо хажууд баригдаж байгаа гадаа барьж байгаа үйлдвэр нь тий. Одоо баригдаж байгаа. Хэдэн давхар ямар үйлдвэр хийсэн бэ? Хоёр давхар Б1-тэй. Тэгээд баригдана. Тэгээд шинэ үйлдвэр ашиглалтанд орох юм бол бидний энэ бас үйлдвэрлэл одоо энэ нэлээд олон жил болчихсон энэ үйлдвэр маань ингээд байраа соличих юм бол бас нэлээд эрүүл ахуйн ч гэсэн юмнууд нь бас арай өөрчлөгдөх байх. Одоо бол бас нэг жоохон асуудал гараад байгаа тий. Нөгөө нэг одоо сангийн асуудал ч юм уу. Бид нар бол нөгөө орон нутгийнхаа энэ нөгөө хуучин гоё энэ одоо түүхэн барилгуудыг бол оролдох юм шиг тийм юуг байгаад байгаа байхгүй хүсэлгүй тий. Тэгэхээр шинээр мэдээж үйлдвэрээ шинээр нь оруулъя гээд тэгээ зээл хүссэн байгаа. Сүүлийн үед бид нар ч нөгөө нэг стандартаа яг ингээ мөрдөхийн тулд нөгөө HACCP-ыг хэрэгжүүлэх гээд. HACCP-аа хэрэгжүүлэхийн тулд яг нөгөө нэг хүнсний аюулгүй байдлын чиг нөгөө урсгал чиглэл гэдэг юмыг яг энэ дотроо зохион байгуулах гэхээр бас жоохон төвөгтэй болчхоод болдгоо. Тэгээд ер нь энэ квадрат барилга их зүгээр юм байна гээд. Тэгээ өөрсдийнх нь нөөц боломжийг бас дээр нь ашиглаад тэгээ газар. Байсан хоосон байсан газар дээр л ингээл үйл ажиллагаа явуулъя гэдэг. Тэгээ одоо цех тэр чигтээ шинэ нүүж орно гэсэн үг тийм. Шинээр энэ намар бол нүүж орно. Хүнсний хувьсгал маань ингээд жижиг дунд үйлдвэрлэлүүдэд аягүй сайн дэмжиж байна. Ингээд энэ дэмжлэг нь бид нарт дотоодынхоо хүнсний хэрэгцээ болон өөр бусад зүйлийг ингээд чөлөөтэй хангах боломжийг олгож байгаад маш их баярлж байна. Тус үйлдвэр нь хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөний хүрээнд олгодог бага хүүтэй урт хугацаатай хөнгөлөлттэй зээлд хамрагдан үйлдвэрийн тоног төхөөрөмжийг шинэчилж 30 гаруй хүнийг ажлын байраар хангажээ. Мөн 26 төрлийн эрүүл ахуйн шаардлага хангасан нутгийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэж Орхон аймгийн 300 га цэгээр борлуулдаг байна. За, энэ болохоор манай яг брэнд болсон бүтээгдэхүүн самартай харт талх байгаа. Манай харт талхууд бол ерөнхийдөө дөрвөн төрлөөр хийгдэж байгаа. Самартай, үзэмтэй, энгийн ар гэдэг үүднээс хийгдэж байгаа. Одоо эрдэмтэд ерөнхийдөө нэлээд хоногшсон бүтээгдэхүүн болж таарч байгаа. Одоо 20 жил хийж байгаа гэсэн үг үү? 20 жил хийж байгаа гэсэн. Яг энийгээ дагаад. Яг энийг бол 20 жил хийж байгаа. Хөлсний урьдчилан хүрээнд одоо ямар зээл авсан гэлээ? Манай хөлсний урьдчилан хүрээнд ерөнхийдөө 500 сая төгрөгийн зээл авсан. Тэр нь болохоор 340 сая нь болохоор эргэлтийн өргөний зээл авч түүхий эд материалаа татаж авсан. А 160 нь болохоор хөрөнгө оруулалтын зээл буюу тоног төхөөрөмжөө бид хэд шинээр авсан байна. Энэ төхөөрөмжөө авсан гэсэн үг тийм. Энэ болохоор манай одоо Турк улсын парламент үйлдвэрийн тоног төхөөрөмж, ийм шугам тоног төхөөрөмж байгаа. Энэ болохоор яаж ийм гэхээр одоо нэг ёсондоо шууд тассан гурилаа ийшээ хийгээд энэ нь өөрөө ингээ бөөрийг хөлөөд ийшээгээ оронгуутаа амраагаад гурилаа өөрөө амраагаад тэгээд энэ шугам руу ороод эндээсээ яг илдээд шууд нөгөө хэв рүүгээ хийхэд бэлэн болгож гаргаж ирж байгаа. А өмнө нь болохоор бид хэд ийм тоног төхөөрөмжгүй байхдаа бүгдийг нөгөө гар аргаар хийж, гар аргаар хийхдээ болохоор нөгөө аягүй удаан бас цаг хугацаа шаардна. Тэгээд нөгөө хүний хүч аягүй шаарддаг байсан. Одоо нөгөө 5 хүн хийдэг байсан бол жишээ нь энэ тоног төхөөрөмжтэй болсноор бид хэд 3 хүний юугаар аягүй тэр нөгөө бүтээгдэхүүнээ хийх Тийм сайжирсан байна. Тийм сайжирсан. А энэ хичнээн хүнийг ажлын байраар хангаж байна. Одоогоор бол 27 хүнийг бол ажлын байраар тогтмол ажлын байраар тогтмол ажлын байраар хангаж байна. Хичнээн салбараар түгээж байна. Одоо Эрдэнэт хоттой бол яг 300 цэгээр дэлгүүрүүдээр түгээдэг. Тэгээд нэг 10-аад аж ахуйн нэгжтэй хамтарч ажиллаж байгаа. За тэгээд төрийн худалдан авалтаар дэмжиж байна уу? Тийм, төрийн худалдан авалтаар одоо сургууль цэцэрлэгийн өдөр үдийн цайны хоолыг хангаж бас тэгж 4 5 цэцэрлэг сургуультай хамтарч ажиллаж байгаа. Ерөнхийдөө одоо манайх өдөрт бол нэг ерөнхийдөө нэг өмнө 800-аас 900 мянган килограммын одоо килограммын бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан бол тоног төхөөрөмж авснаар манайх бол тонн 500, тонн 400 өдөрт тэгж үйлдвэрлэдэг болсон. Талхаас эхлээл тэгээд л одоо өдий анх бол нэг гурван төрлийн талхаар эхэлсэн. Тэгээд одоо ингээд 16 төрлийн талх бүтээгдэхүүн боовнууд ингээд өргөжөөл явж байгаа. Цаашдаа бас ингээд алсын зорилго аягүй том том зорилго тавьсан л байгаа. Орон нутаг дахь зөвлөлдөх уулзалтын үеэр хүнсний хувьсгал томилолтын багийнхан Булган аймагт зохион байгуулагдсан хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаанд оролцлоо. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд хойд бүсийг байгалийн аялал, жуулчлалын төрөлжсөн аж үйлдвэрийн дэд бүс болгон хөгжүүлэхээр тусгажээ. Тус хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх Даваабаяр болон ажлын албаныхан оролцож бүсийн онцлог ба харьцуулалт хэлэлцүүлгийн модератороор ажиллалаа. Та бүхэн маань аймаг орон нутгийнхаа амьдралыг сайжруулах, амжиргааг сайжруулах, мөн өрхийн үйлдвэрлэл, жижиг дунд бичил бизнес эрхлэгчид, баялаг бүтээгчдийнхаа төлөө яг ямар ажлуудыг санаачлан хийж байна вэ? Тэр Увсгол аймаг нэг 40,358 орчим өрхтэй. Тэр 2025 оны Увсгол аймаг өрхийн үйлдвэрлэлийг дэмжин, амьдрах орчноо сайжруулах жил болгон зарласан. За, энэ чиглэлээр бол 49 арга хэмжээг төлөвлөөд ажиллаж байгаа. Хамгийн гол нь санхүүжилтийн асуудал байдаг. Өрхийн үйлдвэрлэлийг дэмжихийн тулд бид 7 төсөлтэй холбоотой 11 тэрбум 713.2 сая төгрөгийн төсөл төлбөрүүдийг энэ онд хэрэгжүүлэх юм аа. Тэр хэд хэдэн чиглэлээр бол одоо энэ өрхийн үйлдвэрлэл хэрэгжих ёстой гэж ингэж үзэж байгаа. За, газар тариалан, за зөөлөн оёдол, за тэгээ хүнсний чиглэлээр, мал аж ахуйн чиглэлээр. Ийм чиглэлээр хэрэгжих ёстой гэж байна. За, Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар хүнсний хувьсгал цагаан алт хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Мөн засгийн газрын санаачилгаар Атрын дөрөвдүгээр аян, шинэ хоршоо гээд хөдөлгөөнүүд хэрэгжиж байгаа. За, мэдээж одоо малчдын одоо малаас гаралтай арь шир, ноос, ноолуур, сүү, цагаан идээ бүтээгдэхүүнүүдийг боловсруулж дотоодын зах зээлээ хангах, цаашлах юм бол бүс нутагтаа хүнс экспортлогч улс болох ийм томоохон зорилготой Монгол улсын орчин үеийн смарт хөдөө аж ахуйг хөгжүүлэх, бий болгох зорилготой тийм томоохон хөтөлбөрүүд бас санхүүжилттэйгээ ингээд хэрэгжиж байна. Энэ хөтөлбөрүүд тухайн энэ хойд бүсийн одоо нутагт яаж уялдуулж хөгжүүлвэл зүгээр гэж таны хувьд бодож байна? За, баярлалаа. Тэгэхээр манай хойд бүс нутаг би түрүүн хэлсэн цаг агаарын бас их тааламжтай бүс нутаг, газар тариалан хөгжүүлэх. За, тэгээд ер нь бол хүнс хөнгөн үйлдвэр одоо хөгжүүлэхэд хамгийн гол одоо шаардлагатай үйлдвэрлэлд шаардлагатай зүйл усны хангамж байдаг. Гэтэл манай энэ бүс нутгаар бол одоо сэлэнгэ мөрөн маань урсж байдаг. Сэлэнгэ мөрнөө түшиглэсэн биднээс одоо хүнс хөнгөн үйлдвэрийн кадастр одоо кластер аж ахуйнуудыг байгуулж болно. Энэ ч гэсэн одоо энэ цагаан алт тэгээд л одоо хүнсний хувьсгалын одоо концепцэд одоо үзэл санаанд бол тод тусгагдсан байгаа. Үйлдвэр ажиллая гэж байна, тийм ээ. Үйлдвэр ажиллахын тулд түүхий эд хэрэгтэй. Гэхдээ сар болгон тэр үйлдвэрт сая нэхээ арьс хэрэгтэй бол тэр сар болгон сая орж ирэх л хэрэгтэй. Энийг энэ өртгийн сүлжээ буюу энэ тогтвортой ханган нийлүүлэлтээр яаж шийдэх гээд байгаа юм гэхээр агуулахын асуудлаар шийдэх гээд байгаа гэсэн. Үйлдвэрийн аргаар одоо махаа бэлтгэх нь, одоо арьс ширээ бэлтгэх нь, ноос ноолуур бэлтгэх тийм. Хойд бүс маань мал аж ахуй, газар тариалан чиглэлээ илүү түлхүү одоо хөгжиж байгаа. За, мэдээж одоо улсын хэмжээний хамгийн том үйлдвэр одоо энд байдаг Эрдэнэт үйлдвэр. Тийм болохоор одоо аж үйлдвэрийн дэд ус болгон одоо хөгжүүлэхээр бас хөгжлийн хөтөлбөрт тусгагдсан байгаа. Хэлэлцүүлгээр Булган Хөвсгөл Орхон аймгуудын орон нутгийн хөгжлийн төв, түүнд таталцах сумдын эдийн засгийн чин үүрэг, тэдгээрийг тэргүүлэх нөөц боломжийг тодорхойлж, бүсийн төрөлжөлт, хоршилт, эдийн засгийн хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, нийлүүлэлтийн сүлжээг сайжруулах гарц боломжууд болон хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх талаар хэлэлцэж, гарсан санал зөвлөмжийг бүсийн зөвлөлийн өргөтгөсөн хуралдаанд танилцуулсан юм. Орхон аймгийн хүнс хөдөө аж ахуйн салбарын үндэсний үйлдвэрлэгчид төр засгийн зөв бодлогыг хөдөө орон нутагт чиглүүлэн эрчимжүүлж, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хэрэгтэйг онцолж байлаа. Ийнхүү Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөний орон нутагт дахь хэрэгжилт, үр дүнтэй танилцах зөвлөлдөх уулзалт Орхон аймагт амжилттай зохион байгуулагдлаа. Хүнсний хувьсгал. Эх орондоо хүнсний хувьсгал хийцгээе. Хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн.